Эрхэм залуус, эрхэмсэг өсгөө танд Мэртус сондор гоо сайхны салууныг танилцуулж байна. Манай гоо сайхны салоон нь өсчин, маникюр, битикюр, бүтэн биений барай, нуруу, хүзүү, серний массаж, хөл амрах барай, толгоон барай, галтай бомб, турах, галбаржуулах барай, гоо сайхан, хүзүү нүрний массаж, арьс өргөж чангалах, арьс цайруулж, чигшүүлэх үйлчилгээ. Бүх насны батганы цогц эмчилгээ, гуаша массаж, түүнчлэн булган өсөн сурмуус, чих цоолох, минг, үү, ургацаг авах, биеийн бүх төрлийн хэсэгчилсэн вакс, эрэгтэй, эмэгтэй, үсний уургийн эмчилгээ, креатин, докс, өнгө гаргалт, хуухны үйлчилгээ, хуухны цэвэрлэгээ, гал эмчилгээ, гих мэтчлэн бүх төрлөөр танд үйлчилж байгааг дуулгахад таатай байна. Үсгүймийн та жингээ хасах гэж элдв эм бүтээгдэхүүн хэрэглэж байна уу? Тэгвэл олон бүсгүүчүүдийн хүслийг биелүүлж байгаа нэгэн чухал зүйлийн нэг болох илүүдэл жингээсээ салж дахин жин нэмэхгүйгээр галбиржуулан турах барайг санал болгож байна. Мөн дээр дурдсан гоо сайхны эмчилгээний багцууд нь хүний арьсанд гаж нөлөөгүй. Таны асуудалтай арьс бүхнийг өвдөлт хүндрэлгүйгээр шийдэж хамгийн үрд үнэтэй гоо сайхан төдийгүй. Эмчилгээний цогц үйлчилгээг давхар явуулдгаараа онцлогтой. Мөн түнчлэн эмгүүгээр төгс эмчилдэг зүйлийн нэг бол гал барай засал юм аа. Гал эмчилгээнь зөвхөн уурга бий буюу махан биеийг эмчлэж зогсохгүй хүний сүнсэн бий буюу гэрлэн бүрхүүлийг давхар сэвэрлэж энерги тэтгэн эмчилдгээрээ 21-р зууны гайхамшиг болж байгаа юм. Манай баг хамт олон мэржлийн өндөр төвшний хамгийн шилдэг туршлагатай залуус танд зөвлөж найрсаг хамт олон тав тухтай орчныг бүрдүүлэн өгтөж өөрчлөгч та бүхнийхээ сэтгэлийг татаж байна. Та ирээд мэдэр итгэмээргүй өөрчлөлт насан туршийн үрдүн харах болно. Манай хаяг Баянгол дүүргийн 8 дахь хороо Од төв болон Ундрам центрийн 2 давхарт утасны дугаар 99 20 30 63